байгаа хуулийн төслийг бол одоо бүрэн дүүрэн дэмжиж байгаа. Би бас байнгын хорооноос хандаж асуух гээд байгаамаа. Энэ хуулийн төслийг хэлцүүлэх явд та бүхэн маань энэ яг авилгалын энэ дагнсан шүүх байгуулалттай холбоотой одоо өнөөдөр яг тодорхой ямар шийдвэртэй орж ирж байна. Миний ойлгож байгаагаар бол энэ 2024 онд энэ авилгалын шүүх байгуулах асуудлыг одоо судалж үзнэ гэсэн ийм хэмжээнд орж ирж байна уу? Эсвэл одоо цаг хугацаа алдахгүй авилгалын дагнагийн шүүхийг байгуулахаар орж ирж байна уу? Энэ дээр нэг тодорхой хариулт өгөөч гэж. За, ер нь одоо улс орны нийгмийн хэмжээнд өнөөдрийн уналт оройтл улс орон хөгжихгүй байгаа, нийгэмд баян хаолсны ялгаа туйлдаа хөрсөн, ард түмний аж байдал, нийгмийн шударгасны үнлэмж ийм хэмжээнд унана гэдэг бол эцсийн дүндээ л одоо дээрээ эрх мэдэлд байж байгаа хүмсүүдээс л шалтгаалж байгаа эд. Энэ сүүлийн 30 жилийн хугацааны л одоо үр дагавар шүүхрүү ч юм уу эсвэл хэн нэгнэр үжичлэх юм байхгүй. Энэ хамгийн өндөр эрх мэдэлд байсан төв хамгийн төшчээсэн энэ хууль тогтоох дээд эрх мэдлийг хэрэгжүүлж байгаа нэг хурал сууж байсан үе үеийн хүмсүүдийн хариуцлагагүй ёс зүйгүй амин хуваач хийсэн авилгал ашиг сонирхолд одоо бүрэн үсэн атсан явж ирсний л одоо хартай үр дагавар. Энэ үе үеийн парламентын одоо гишүүдийн би бүгдэлж байгаа биш. Нэг үхрийн ивэрдэр дөрвөл цөөхөн айдын өмсүүд. Энийг би 5 удаа улсын хурал сууж ажиллахдаа одоо энэ асуудлыг л тавьж аливаа авилгал ашиг сонирхлоор ангид байхыг өөрийн биеэр үлгэрлэж аминдаал одоо хичээж ингэж ажиллаж ирлээ. Энд байж байгаа улсууд ямар нэг юмнаас л хол байх хэрэгтэй. Элдвийн томилгооноос өөрийнхөө үр хүүхдүүд эхнэр нөхрөө ажил албан тушаал томилдог, төрийн албыг төрлөл болгодог, төсөл тендер концесс юу байдгийг энэ боломж болгоныг одоо өөрийнхөө компаниудаар авдаг. Тэгээ ийм улс орчин бол ингээд завшаад хууль шүүхэн байгууллага энэ мэдэн шийдвэр гаргах төвшин төмсүүдтэй одоо ингээд сүлжилдээ нөлөөлсөн ийм л одоо байдалтай явж ирлээ шүү дээ. Тэгээ энэ бол ингээд эргээд одоо шүүхийн хуулийн байгууллага бус улсуудад одоо нөлөөгөө тусгаад одоо нэг шүүхийн хонгил логсрох мөксрох энэ ч одоо алтан уугийн ерөнхий сайдыг байж байхад одоо яригдсан ажил шүү дээ. Алтан уугийн ерөнхий сайд өөрийнхөө биеэр одоо туулаад энэний ард талд арай гэж одоо бие гарч ирлээ. Элбэгдэржийн одоо огсорсон шүүхийн хонглоор чирэгдээ дүр үйлээ үзчих арай гэдний аймаг гарч ирлээ гэдэг одоо ингээ яриа байж байгаа юм шүү дээ. Чи би барин 50 ийм зүйлүүдийг хэлж байгаа шүү дээ. Одоо шүүхийн улсууд энэ хууль хяналтынхантаа огсраад холбогдоод өмгөөлөгч энэ бус улсуудтай одоо холбогдоод ямар одоо асуудлууд гарав. Тэгвэл эхнийх нь уг үндэс нь хаанаас гарав? Одоо байж байгаа байдал чинь бол ингээд одоо ингээд шүүхийн байгууллагад одоо итгэл эн чинь бодтойгоор ард иргэдийн дунд сулрчаад байна шүү дээ. Тэгээ одоо аргаа бараад энэ авилгал хэл ахвал гэж энэ улс орныг одоо мөхөөж байгаа энэ нийгмийн хор тавдрыг одоо тэмцхийн тулд энэ дээд шүүхэд л одоо ганц сэтгэл найдвараа за хариулцгаа. Юу яа, тодорхой асууж болно. За хэн хариулах вэ? За хэн хариулах вэ? Асуултанд хариулах вэ? Хэн хариулах вэ? За. За шүүхэрэг зүйл орон юм харуулъя. Ажлын хэсгийн 81-р микрофоныг. За, Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Авилгын дагнсан шүүх байгуулах асуудал гэж. За, шүүхэн тухай хууль заасаар шүүхэн ерхий зөвлөл шүүх байгуулах саналыг судалгааны үндсэн дээр улсын дээд шүүхтэй зөвшөлдсөж засгийн газарт одоо хөргүүлдэг юм
процесстэй байгаа. За яг энэ процессор бол авилгын дагансан шүүх байгуулах асуудал бол судлагдаагүй одоо орж ирээгүй байгаа. За засгийн газар бол хуульснаачлагчийн хувьд их хурлд авилгын шүүх байгуулах асыг судлаачаа гэсэн юм тогтоолын төслийг оруулж ирсэн байгаагаа. За энэ асуудлыг өнөөдөр яригдж байна гэж ингэж ойлгож байна. За улсын хурал тогтоол батлаад судлах чиглэлийг одоо өгөх юм бол шүүх ерхий зүйл мэдээж одоо хууль заасан хүрээндээ судлаж танилцуулах болно гэсэн юм хариулт. За, тодорхойж асуух уу? За, Батбаоны бүгэрдэн гишүүн тодорхойж асууя. За, дараа нь би юу гэх хариултаа нөгч Батбаоны гишүүний дараа за. Тэгэхээр бол авилгалын энэ дагансан шүүх одоо байгуулахгүй нь бол тодорхой байна шүү дээ энэ хариултаас бол тийм ээ. Судалж үзэхээр одоо тогтоол ингээ батлагдах юм бол цаашаа явах нь аа гэж. Тэгэхээр энэ авилгалын одоо энэ угсраа олон хэрэгүүд шийдэгдэхгүй эхнийх нь одоо бараг 10 жил болж байгаа энэ асуудлуудыг одоо яа одоо ерөөсө шийдэж чаддаг. Одоо ингээд яваад байх юм уу? Байгаа байдал бодтой байдлууд нь одоо тодорхой байдаг. Сая хөгжлийн банктай холбоотой асуудлыг яриа л да. Одоо бид нар ажлын хэсэг байгуул гэж нэг хурлын тангаар шаардж байгаад ажлын хэсэг байгуулад батан мөрөглөд бид ороо 56 хоног ажиллаад үргэлжлүүл одоо хоёрч төр хорооны дарга солигдогдоод ингээд одоо нийтийн сонсгол хийгээд тэгээд одоо шүүх мөнх рүү асуудал шийдэгдэв. Явж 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 тэгээ ерөөсөө асуудал шийдэгдэхгүй. Хэдхэн улсуудад нэг хариуцлага тооцсон болоо тэгээд бүгдийн суллаа тавьчихсан шүү дээ. Одоо харин прокурор эсэргүүцэл бичсэн байгаа юм шиг байна. Яг ийм маяг. За, батрын гүшүүн өргөд бас саналаа хэлж байна тийм ээ. За, ер нь бол энэ шүүх байгуулах тухай энэ хуулийн төслийг бол хууль зүй дотоод дарганы яам дээр одоо дээд шүүхийн 3 танкийн тэргүүн, шүүхийн зөвлөл, шүүхийн сахилгын хороо, хууль зүйн байгаа хорооны гишүүд одоо цуглуулж саналаа нэгтгэхэд ер нь нэгтгсэн ийм төсөл байгаа. За, шүүхэрэг зөвлөл улсын дээд шүүхийн саналаа аваад ингээд харуулж ирж байгаа юм төсөл байгаа. За, энэ дөр авилгалын дагансан шүүхтэр сая Батэрдэн гишүүн сая асууж байна. Энэ хууль хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай гэдэг энэ дагсан тогтоол арах юм. За, энэ дөр болохоор энэ авилгын дагансан шүүх байгуулах тухай асуудлуудыг энэ дөр оруулж ирсэн. За, энэ ямар заалт байна гэхээр авилгын гэмтрэгийг хянан шийдвэрлэх дагансан шүүх байгуулах тодорхой саналаа холбогдох тооцоолол их үүсвэрийн хамт 2024 онд багтаан улсын хурлын өргөн мэдүүлж хэлцүүлэх гэсэн ийм заалт орж байгаа. Үүний дагуу одоо энэ тогтоол батлагдах юм бол нь холбогдох